За та бүгдэд өглөөний мэндийг хүргье. За тэгэхээр ачаа тээвэрлэлийн эргэлтийг сайжруулах, үнийн өсөлтийг багасгах зорилгоор замун үүдийн бомбын зөвлөлөөс зохион байгуулж байгаа энэ ажлыг ажлын хүрээнд бол сум орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа 4 төрлийн бус байгууллага байгаа. За 4 төрлийн бус байгууллагатайгаа бид бас зөвшөлдсөж энэ гаргаж байгаа шийдвэрээ бас танилцуулсан. За манай суманд үйл ажиллагаа явуулж байгаа 4 төрлийн бус байгууллага бол нааштайгаар бас хүлээж авч байгаа. За өнөөдрөөс бол 8 сарын 5-ны өдрөөс илэрх нэвтрэх ажлыг бол үндсэндээ жолооч нар маань гэрээгээ байгуулад зохион байгуулад явж байна. За яг одоогийн байдлаар бол ямар нэгэн гомдол тэмцэл гарсан зүйл байхгүйгээр хэвийн явж байна. За тэгэхээр мэдээж энэ жолооч нартай байгуулж байгаа хариуцлагын гэрээ маань бол өөрөө бас энэ жолооч нарыг хариуцлагажуулах цаана улс орны нийгмийн эдийн засгийн томоохон асуудал байгаа учраас маш хариуцлагатайгаар явах ёстой. За манай ачааны эзэд дээр нь манай тээвэрлэгч жолооч нар маань хаана хариуцлагатай байж энэ гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэх зайлшгүй шаардлагатай. За 10 сая төгрөгнөөс хэтрүүлэхгүй байх. Ялангуяа Ирээн Улаанбаатарын зардлыг бол 10 сая төгрөгнөөс хэтрүүлэхгүй байх талаар бол бас ингээд тусгаж өгсөн байгаа. За тэгэхээр хаана бас анхаарч энэ дээр ямар нэгэн байдлаар хууль бус зүйл гаргахгүй байх тал дээр бас анхаарал хандуулах ёстой. За мөн энэ үйл ажиллагаан дээр бол хууль хяналтын байгууллага бас хяналтаан тавиа ажиллаж байна. За ялангуяа энэ үнийн өсөлттэй холбоотой энэ тээврийн өснөөс хэтрүүлсэн ийм асуудал байх юм бол манай замун сумын тагнуулын байгууллагын 7052 7305 гэсэн утсаар бас иргэд маань мэдээллийг биднэрт өгөх боломжтой гэдгийг бас та бүгдээ хэлье. Тэгээд дээрх гэрээний үүргээ биелүүлээгүй тохиолдолд бол энэ хуулийн байгууллагаар тогтоогдсон тохиолдолд бол авто тээврийн үндэсний төвийн замун үд салбараас бол улс хоорондын дий зөвшөөрлийг бол олохгүй байх хүртэл арга хэмжээг 6 сар буюу түүнээс дээш хугацаагаар авахар бас бид бүхэн бас энэ бомбын зөвлөл дээр ярилцаа шийдвэрүүд гараад явж байна. За мөн нөгөөтэйгүр ялангуяа энэ ачааны эзэн тээвэрлэлт хийж байгаа жолооч нарыг холбож өгөх ажлыг бол бомбын зөвлөлөөс бас зохион байгуулахар шийдвэр гараад өнөөдрөөс бас хэрэгжиж явж байна. За та бүхэн энэ дэлгэцэн дээр харж байна. За замун үд бомбын зөвлөл гэсэн энэ Facebook хаяг буюу пэйж хаягийг өнөөдрөөс эхлээд ингээд ажиллаж эхэлж байгаа. За энэ хаягаар яах вэ гэхээр улсын хилээр нэвтрэхээр дараалал зогсож байгаа тээврийн хэрэгсэл улсын хилээр гаргаж байгаа тээврийн хэрэгслийн улсын дугаар болон утасны дугаарыг бид байршуулъя гэж. За ингэснээр манай ачааны эзэд буюу тээвэрлэгч нар Монгол талдаа хоорондоо зөвшөлдсөөд хоорондоо гэрээгээ байгуулд юм үнийн дүн түрүүний ярьсан гэрээн тусгацсан үнийн дүндээ багтаагаад хоорондоо тээвэрлэлтээ хийгээд зохион байгуулад явах юм боломж цаашид бүрдэх юм аа. За мөн нөгөөтэйгүр энэ пэйж хаягн дээр бол та бүхэн бас гомдол саналаа гаргаад бид бүгдээ холбогдох боломжийг бол замууд бомбын зөвлөлөөс олгож байгаа гэдгийг энд хэлье. За баярлалаа. За та бүхэнд өглөөний мэндийг дэвшүүлье. Замун үдийн гайлын газар иргэдтэй 12 хяналтын бүсээр үйлчлэгээ үзүүлж ажиллаж байна. За өглөөний 8 цагаас оройн 22 цаг хүртэл замун үдийн гайлын газар ажиллаж байгаа гэдгийг иргэдтэй хэлхэн зүйтэй хаа гэж бодож байгаа. За нэгдүгээрт бол бид бүхэн замун үдийн гайлын газар болон бомбын зөвлөлөөс бол хурдан шуурхай түргэн үйлчлэх тал дээр бол гайлын байгууллага ажиллаж байгаа. Хяналт шалгалт бүрдүүлэлтийг бол цаг тухайд нь хийж өдөрт нь бол ачаа барааг бол эзэд нь олгох ийм үйл ажиллагааг бол хурдан шуурхай зохион байгуулад ажиллаж байгаа гэдгийг хэлье. За хоёрдугаарт нь бид бүхэн 12 хяналтын бүсээр үйлчлүүлж байгаа хүмүүсийн хариуцлага халдвар гүйцэл дээр бол анхаарч ажиллаж байна. За энэ 20 гаруй хоногийн хугацаанд бол нийтдээ импортын бараа бүтээгдэхүүн бол автозамаар 50-аас 60% өссөн үзүүлэлттэй гарч байна. За экспорт бол 10 орчим хувиар бараа ачаа барааны эргэлт бол нэмэгдсэн байна гэдэг ийм үзүүлэлтүүд гарсан байна. За гайлын байгууллагаар үйлчлүүлж байгаа иргэд бол өдөртөө авах бол бүрэн боломж бүрдсэн. Гайлын хяналт шалгалтыг мөн хууль дүрм журмынхын дагуу хийгээд явж байгаа гэдгийг хэлье. За энэ хугацаанд 20 гаруй хоногийн хугацаанд бол 747 вагон импортоор орж ирсэн байна. За экспортоор 2656 вагон орж ирсэн байна. За үүнээс ачаатай вагон бол 226 экспортод гарсан байна. За хоосон 2232 вагон гарсан ийм үзүүлэлтүүдтэй байгаа. За анх ирэхэд бол 50 мянган тонн орчим бол Ирээний гайл дээр бол ачаа богинорсон байна гэдэг
ийм мэдээллийг бол ирээний хөлийн боомтын зүгээс бол хэлсэн байгаа. За үүн дээр бол бид нар голчилж анхаарлаа хандуулж боомтын зүгээс бол үйл ажиллагаанд анхаарч эхэлсэн. За өнөөдрийн байдлаар бол урдлын хөлийн боомт дээр бол 20 мянган тонн орчим бол үлдсэн. За 30 мянган тонныг бол энэ 22 хоногийн хугацаанд бол бид оруулаад ирээд эзэд нь бол хүгээд өгсөн байгаа гэж бас ойлгож болно. За энэ 20 мянган тонныг бол бид нар энэ 8 сартаа багтаагаад бол авчхад бол хэвийн горонд шилжнэ гэж ингэж тооцож байгаа. За ингээд эхний бол 2 3 асуудлаа бол ингээд шат дараатай эрэмтэйгээр бол бид нар шийдээд ингээд явж байна. За мөн эхний ээлжинд ирээн дээр бол 2000 орчим машин гайлын гадна болон гайлын дотор талд нь бол бас байсан. Түүнийг бол мөн одоо нааш нь татаж аваад Монголын хил рүү гайлаа хян шалгалтаа хийгээд бол эзэд нь бол өргөж өгсөн байгаа гэдгийг хэлье. За дараагийн ээлжинд нь бол иргэдэд хамгийн их тулгамдаад байгаа. Ялангуяа одоо 9 сарын 1 болох гэж байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнээ авч чадахгүй байна. Дээрээс нь тээврийн зардал үнэтэй байна гэдэг ийм санал шүүмжлүүд бол маш ихээр ирж байгаа. Тийм учраас бол боомтын зөвлөлд Монгол Улсын засгийн газрын чиглэлийн дагуу өчигдөр шийдвэр гаргасан байж байгаа. За тээврийн зардлыг бол 3 дахин бууруулъя. Тийм учраас бол иргэдэд хүрэх одоо энэ ачаа тээврийн зардал буухаар бол одоо ачаа барааны үн адилхан ингээд буурах ёстой гэдэг үүднээс бол энэ асуудлыг авч хэлцээ шийдвэрсэн байгаа гэдгийг хэлье. За тэгээд цаашдаа бол замуудын гайлын газар түргэн шуурхай хурдан мөн дээрээс нь хүнд сурталгүй үйлчилж байгаа. За хэрвээ гайлын байгууллагын одоо санал гомдол байх юм бол 96 36 12 81 гэсэн утсаар бол санал хүсэлт гомдлыг хүлээж авч байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. За та бүхэнд өглөөний мэнд хүргэе. За замын үеийн боомтын зөвлөлөөс 7 сарын 10-ны өдрөөс эхлээд өнөөдрийг болоод хэд хэдэн одоо ажлыг зохион байгуулад байна. За эхний ажлын хувьд бид нар экспорт импортын тал дээр ариутгуулын одоо байгууламжийг бол байгуулсан. За энэ ариутгуулын байгууламжийг байгуулснаар бол улсын хилээр нэвтэрж байгаа тээврийн хэрэгслийг бол олон улсын стандартын дагуу бол одоо бүрэн одоо ариутгах одоо боломжийг бол бүрдүүлсэн. За энэ ариутгуулын байгууламж маань өөрөө нийтдээ хоёртолтой бол 5 тонны одоо бодисын нөөцийн савтай, үндсэндээ бол 10 тонны савтай. Энэ 10 тонн одоо бодисоор бол нийтдээ бол 1000 машин одоо халдваргүйжүүлэх ийм боломжтой ийм ариутгуулын хоёр байгууламжийг бол эхний шатанд бид бол ашиглалтанд оруулж үйл ажиллагаанд чиглэлд бол явж байна. За хоёр дахь асуудлын хувьд бол хөлийн зэст байрлах одоо хяналтын цэгийг бол сайжруулсан. За хяналтын цэг дээр өнөөдөр улаан шар ногоон бүсийг бол тогтоосон байгаа. Мөн одоо хяналтын байруудын байрлалыг бол зөв урсгалд оруулж одоо байршуулсан. Айл болохоор бид нар бол хяналтын цэгийг одоо үйлчилгээ авж байгаа. Жолооч нарт бас ойртуулах үйлчилгээ авж байгаа иргэдэд ойртуулах чиглэлээр хяналтын за өнөөдөр хяналтын цэг дээр дэлхийн нийт гараад байгаа COVID-19-тэй холбогдуулан эрүүл ахуйн халдвар хамгааллын дэглэмийг бас сахиулах үндсэн дээр улаан бүстэй бид нар бол эрүүл мэндийн хяналтын одоо цэг термокамерыг бол байрлуулсан байгаа. Мөн одоо тусгаалan одоо ажиглах байрыг байрлуулсан. Халдваргүйцүүлэлтийн бүртгэлийн цэгийг одоо ажиллуулж байна. Хамгаалах хувьд тайлах цэгийг бол ажиллуулж байгаа. Аюултай хог хоёрын цэгийг одоо ажиллуулж түүнд одоо аюултай хог хөдлийн цэгийг бол эрүүл мэндийн сайдын тушаалаар бол дата авалтыг хийж ингэж ажлыг нь одоо жигдрүүллээ. За дараагийн одоо хийсэн ажил бол хян шалгалтын хувьд бол нийт 12 бүсэд терминалд бол одоо хян шалгалтын үйл ажиллагааг явуулж байгаа. Яг энэ 20 гаруй хоногийн хугацаанд бол импортын хяналтан дээр бол нийтдээ 10,836 тээврийн хэрэгслээр бол хяналт тавьсан байна. Үүнээс одоо автомашин 2854, вагон 433, шингэлэг 2312, транзит шингэлэг одоо вагон бол 5237 дээр бол хяналт тавьсан байна. За экспортын хяналтан дээр бол 7246 тээврийн хэрэгсэл бол хяналт тавьсан. Үүнээс автомашин бол 1963 байгаа, вагон бол 5283 байгаа. За импортын чиглэлээр орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн дээр бол тодорхойгүй зөрчил дутагдлууд гарч байна. За ингээд зөрчил дутагдал дээр дордоод үзэх юм бол одоо нийтдээ 24 аж ахуйн нэгжийн 541 тонн, мөн одоо 325 кг, 85100 одоо 67 ширхэг, мөн одоо 5 толгой мал, амтан, бусад бараа бүтээгдэхүүн дээр бол зөрчлийн тухай хуулиар бол зөрчил дутагдал илрүүлэн бол арга хэмжээ авч ажилласан. За мөн одоо бид улсын орлогод бол одоо хаяг шошгон тодорхойгүй зөрчилтэй 16 тонн одоо үзмийг хатаасан үзмийг бол улсын орлогод бол оруулсан байгаа. За мөн дийлэгч тэнгэр одоо компани
бичиг баримтын зөрчилдөө транзит тээврийн одоо 16 чингэлэг 392.1 тонн одоо арабсын өрийг бол одоо буцаасан байгаа. За устгалын ажлыг мөн зохион байгуулсан. Энд одоо гарал үүсэнд тодорхойгүй, хаяг шалшиггүй стандартын бус одоо шинжилгээгээр одоо шинжилгээний дүнгээр одоо эрэг гарсан 12.6 тонн одоо шар будааг устгалаа. Мөн зөрчил дутагдaltaй бичиг баримтын зөрчилтэй одоо хууль бусаар оруулж ирсэн стандартын шаардлага хангаагүй шинжилгээний дүн эрэг гарсан одоо цагаан бодоо мөн одоо нэг удаагийн амны хавт бэлийг одоо хурааж авч устгалд оруулахаар одоо сумын одоо зөвлөлд бол шилжүүлсэн. За экспортын хяналтын хувьд бол нийтдээ бол 85 аж ахуйн нэгжлэр бол хяналт тавьж ажилласан. 131 машин дээр бол хяналт тавьж 5283 одоо вагон дээр бол хяналт тавьсан. За экспортын тал дээр мөн зөрчил бол илэрсэн байгаа. За экспортын тал дээр бол иргэдийн одоо гаргасан зөрчил дээр бол нийтдээ 382 ширхэг мал амтны гаралтай бүтээгдэхүүн түүхийн эдэд бол зөрчлийн хэрэг нээж одоо арга хэмжээ авч ажилладаг. За бид нар энэ хугацаанд бол одоо замын үдх одоо шинжилгээ лаборатори дээр бол дээж ах асуудал дээр бас нэлээд зэгсэлсэн байгаа. Яг тэр одоо ачаа тээврийн эргэлтийг сайжруулахын тулд замын 90-аас замын өдрөө орж ирсэн одоо ачаа тээврийг одоо саатуулахгүй тулд 24 цагийн дотор бол шинжилгээний хайрыг бол гаргасан. За эндээс бид нар шууд одоо гүний хяналт руу бол ацтаад явуулж байгаа. Тэгэхээр одоо өнөөдрийн байдлаар 7 сарын 10-наас өнөөдрийн байдлаар бол 408 одоо дээж авсан. Үзүүлэлтийн хувьд бол 2405 үзүүлэлтээр үтсэн байгаа. Эрэг бол 12 сарцтай бол бараа бүтээгдэхүүн гарсан. Тэгэхээр гайлын байгууллага, мэргэжлийн хамтын байгууллагаас өнөөдөр ирээний бомтор орж ирсэн замын өдөр байгаа ачаа тээврийн эргэлтийг сайжруулахын тулд уртсгсан цагаар ажиллаж байна. Мөн одоо дээжийг бол одоо 24 цагийн дотор гаргаж байгаа. Ачаа тээврийн эргэлтийг сайжруулахын тулд одоо 12 терминал дээр байгаа ачаа тээврийг өдөрт нь одоо хот руу гаргах ийм арга хэмжээг бас одоо цагдаагийнхаа байгууллагатай бас хамтраад бомтын зөвлөлөөс бас шийдвэр гаргаад ингэж ажиллаж байна. Баярлалаа. За ингээд бас аж ахуйн нэг жирэгдээ бас нэмж хэлэхэд өнөөдөр бомтын зөвлөлтөө хариуцлагын гэрээ байгуулад гарч байгаа 90 автомашины улсын дугаар, эзнийх нь утасны дугаарыг болвол замун үддэх бомтын зөвлөлгсөн Facebook, фэйс хаягн дээр одоо ингээд биднес байршуулнаа. За энэ дугаар болон одоо улсын дугаар, автомашины улсын дугаар, утасны дугаарынхны эзэдүүдтэй холбогдоод тээвэрлэх ачааныхаа үнийг 10 саяас дээш хэтрүүлэхгүй байхаар бас харилцан тохиролцож ярилцах ёстой. За эндээс одоо 10 саяас дээш үн одоо хийсэн тохиолдолд бол руу манай Сүхбаатар даргын хэлдэг утасны дугаарууд тандаж гомдол хавийг болоо хүлээж авнаа. Ингээд та бүхэнд анхаарал хандуулсанд баярлалаа.